хүүхэд үлгэдэж гэмтэх тохиолдол буурахгүй байна. Энд цэвэр эцэг их асран хамгаалагчийн буруу байдгийг эмч нар анхааруулсаар байна. Төлөхийн төвд хэвтэ эмчлүүлэгчдийн 80% нь бага насны хүүхдүүд байдаг. Тэр тусмаа 0-5 насны хүүхдүүдэд эцэг их нь анхаарал хандуулаагүйгээс болж халуун цай, хоол, зууханд бүтэн биеийн түлэгдэлтэй ирэх нь илбэг байдаг байна. Хүүхэд түлэгдэх тохиолдол жилийн тэр үеэрл гэхгүйгээр их байгаа. Ялангуяа цэцэрлэг сургуулийн амралтын үед бүр ихсдэг гинэ. Рефлекс унаан одоо зан нь юу гэхээр алиа имийг барьсан бол заавал тэрийг татдаг юм уу ингээд бинрүүг татах юм үрэлтэлтэй байдаг. Тэгэхээр яг хөр жоохон юм халуун юмд хүрсэн бол тэр заавал үрэлгүү татна гэсэн үг тийм. Тэгэхээр энэ дээр бид нар хүүхдүүдийнхаа нөгөө юм болгоомжтой тэр хүүхдийг гар хөөрхөр гүнийг бол тусгаарлсан газар заавал байлгах шаардлагатай болчихж байгаа. 2014 онд 6750 хүн, 2015 онд 5200 хүн түлэгдэж гэмтжээ. Тэдний тал хувь нь өөрийгөө хамгаалах чадваргүй, халуун, аюултай гэдгийг мэддэггүй. 5 хүртэлх насны хүүхдүүд байсан байна. Иймээс эцэг эхчүүд хүүхэдтэй аюулгүй орчныг бүрдүүлэх үүрэгтэйг эрүүл мэндийн байгууллага сануулж байна. Яг цэвэр асран хамгаалагч ээж аав одоо хүүхдийг харгаж үзэж байгаа тэр хүмүүсийн анхааралгүй санамсаргүй одоо хайхрамжгүй байдалтай л холбоотой өсчихэж байгаа юм тий. Тэгэхээр бидний насуралт ч гэсэн насуралт бол өндөр шүү дээ. Сүүлийн үед бол өндөрсөд ихний та 3-т явж байгаа гэдэг чинь. Гэтэл энэ насуралтыг яг хөө бид нар бол юр цэвэр сэргийлэх боломжтой. Бид нар яг хөө та гэр орон гэртэй байгаа үед бол яа чи та одоо миний гэрт ямар нэгэн ил тог задгаад та ил тог вэ нү те миний резет бүтэн байна уу хэрэг резет гэл айх юм бол би тэрийг далдлах хэвээр монтаж надад далдлах хэрэгтэй.